Хуудас сэргийгчүүлэнд подкаст нэвтрүүлэг. За бүгдэд энэ өдрийн мэндийг хүргэе. Хуудас сэргийгчүүлэнд подкастын маань шинэ дугаар эхэлж байна. За энэ удаагийн маань дугаарт зочноор орчуулагч Батсайхны Совд Дулан маань хүрэлцэн ирээд байна. Совдадаа энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Дээгчдийн өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр Совдадаар өнөөдөр болохоор одоо Совд Дулмын маань бас орчуулгуудаас сүүлд хэвлэгдэн гараад буй бүтээлүүдийн нэг Болор судар хэвлэлийн газрын романы цувралаар гарсан Чехийн зохиолч Милан Кундерагийн Инээд хийгээд мартахын тухай номын тухай ярилцах гэж байгаа. За тэгэхээр одоо Милан Кундераг бол манай уншигчид өмнө нь гарсан Төвчгийн аргагүй хөнгөн оршихуй гэдэг тийм хамгийн алдартай бүтээлүүдийн нэгээр нь бол хэдийн мэднэ. За тэгээ түүний бас хоёр дахь одоо Монгол орчуулга болж гол бүтээлүүдийнх нь бас мөн нэг нь ингээд монгол хэл дээр гарч чадсан. Тэгэхээр Совдаа маань ер нь Кундерагийн зохиолуудаас бол орчуулсан анхны тохиолдол байх тий. За тэгээд орчуулгын ажлынхаа тухай тий яагаад орчуулах болсон тэр талаасаа нэг товчхон яриад хэлэх үү. Тийм энэ ном болохоор нөгөө 2023 онд надад Болор судраа санал тавьсан байхгүй. Тэгээд Кундералынхаа нөгөө миний хайртай бас зохиолчдын нэг дуртай унших дуртай зохиолчдын нэг хэлбэрийн маягтаас ер нь ойролцоо санагддаг байхгүй юу. Тэгээд тийм болохоор нэгдүгээр айгаа дуртай, хоёрдугаар бас нэг тийм орчуулчиж бармаар юм шиг мэдрэмж төрдөг шүү дээ. Тэгээд тэгэнгүүт айгаа дуртай хүлээж авсан саналын. Тэгээд ерөнхийдөө энэ нөгөө ном маань нэг тийм концепц болж гарч байгаа шүү дээ. Ингээд 5 арман сая шинээр гарсан тий. Тэгээд орчуулга маань яг 2023 онд дууссан байсан ч гэсэн одоо бус номынхан одоо хавцаа жишээ нэг концепцээр хийх гэжсэн учраас хүлээгдээд тэгээд сая 2025 онд гарсан. Гэтэ яг нөгөө бүтээл болгонд нэг юм төрөх хугацаа гэж байд юм шүү амаадгүй 23 онд гарсан бол нэг өөр одоо уншигчдад хүрэх байсан юм уу эсвэл 25 онд гарахаараа нэг өөрч байгаа юм шиг надад санагдаад байгаа байхгүй юу. Тийм нэг цаг үеийн нөхцөл байдал ч юм уу тийм зүйлс бас юм уншигчдын одоо хандлага ч юм уу тэр байдлууд номын одоо юунд нөлөөлдөг шүү дээ. Тийм тэр утгаараа яг имжлэлт гарах юм учир жанцантай байсан байлгүй гэж бодож байна л та. Тийм тэгээд ном нь өөрөө аягүй сонирхолтой байсан. Гэтэ нэг талаар сонирхолтой нөгөө талаар надаас яг мэдээж нэлийн юу шаардахаар байсан. Нэлээд сорилт болохоор байсан. Ягаад тэгэхээр ингээд нэлээд бас жоохон задгай бичиглэлтэй. Ерөнхийдөө яг ингээл төвчгааргүй хөнгө оршихгүйг байсан хүмүүс л мэдчихэж байгаа шүү дээ, тий. Ерөнхийдөө нэлээд юм Кундерач айгүй юм одоо гол дүрүүд айгүй тийм эдэртэй нөхцөл байдалтай авч тавьж байгаа. Тэгээд ингээд тэндээс нөгөө хүний мөн чанар тий дотоод ертөнц яаж гарч ирэх үү гэдгийг айгүй тийм ёжтой харуулдаг. Тэгээд би анх нөгөө нэг Милан Кундерагийн тэр 40 хөнгө оршихуйг уншиж чадаа 8 жилийн өмнөхөр би 20-дтэй ингээд тухайдаа ингээд бас нэлийн вау гэж уншижсэн аахгүй юу. Тэгээд яг дараа нь ингээд үндсэндээ 5-6 жилийн дараа өөр номыг орчуулж гэсэн үг шүү дээ. Тэгэнгүүт ингээд 40 хөнгө оршихуйгаас илүү тийм юм задгай бичиглэлтэйс аахгүй. Тэгээд хамгийн нөгөө айжсэн болохоор яана гэд одоо би тэр хэсгүүдийг яаж гаргах хэлээ гэд. Гэтэ яг ингээд орчуулаад эхэлсэн ч юм болохоор яг тийм төсөөлжсэн шиг амар бол байгаагүй. Ягаад тэгэхээр Кундера өөрөө ингээд одоо ингээл бичиж байгаа нь болохоор ингээл жишээ нь айгуу замбраагүй юм шиг тийм ингээл одоо миний хувьд ингээл баримталдаг зарчмаас маа ингээл айгуу өөр юм шиг тийм байгаа мөртлөө тэрийг айгуу тийм уран яруу нэг тийм гоё айгуу гоо зүйтэй гэж хэлнэ. Тийм бичсэн байсан болохоор тэр нь баг ингээд нэг орчуулгын шин туршид салаад айгуу кайфтай. Тийм байна. Сая Совдаа яг юун тухай нөгөө нэг одоо ингээд өөртөө тий санаа зовсон тухайд би тэр хойшоо бас жах ярина гэдэг. Тэгээд энэ донд би бас одоо Милан Кундераг зарим нь бол тий мэдж байгаа бах, зарим нь бас сайн мэдэхгүй байж болох юм тий. Тэгэхээр одоо Чехословак улсад 1929 онд төрсэн тий одоо Сэхэтний гэр бүл төрсэн. Аав нь бол одоо хөгжим судлаач, хөгжмийн салбарын хүн, ээж нь багш ийм айлын одоо айлд мэдлсэн тий. Тэгээ одоо багасаа бол хөгжмийн маш өндөр боловсролыг эзэмшсэн. Утга зохиол, кино урлагийн чиглэлээр суралцаад тий. Тэгээд сүүлдээ багшилсан гэд намтрыг нь одоо ингээд яхав товчхон дурдхад тий ийм хүн магадгүй Кундераг бас зохиолч болгосон зохиолчтой одоо яг
ямар шүү янзаар бичдэг зохиолч болохт нь бол тэр Чехийн улс төрийн нөхцөл байдал хамгийн их суурь нь болж нөлөөлж өгсөн гэж одоо тэ үздэг тийм 1968 онд нөгөө Прагийн хавар гэж үйл явдал болоод одоо коммунист нам одоо Чехэд байгуулагдсан боловч эцэст нь одоо нөгөө Оросод хүчтүрж орж ирснээр буцаад одоо бүх нөхцөл байдал эргэж Чехийн одоо хамгаалал сэхэтнүүд ялангуяа коммунист намын тийм сэхэтнүүд одоо бүхэл итгэл үнэмшил нь нурж унаад одоо их орноосоо дөрвөх, хоригдох, тийм хөөгдөх, иргэнштэй алдах тийм маш хүнд нөхцөл байдлуудад тулгарсан. Тэгээд хүн дээр ол гэр бүлийн хамт одоо Франц руу дөрвөж гараад тийм гараад одоо ингээд Франц иргэн болсон гихчлэн энэ нөхцөл байдлууд үргэлж одоо бүх л зохиолынх нь суур дэвсгэр болоод байдаг. Тэгээд яг ийм улс төрийн болоод тэр ямар улс оронд төрсөн тэр Кундерагийн нөхцөл байдал дээр мань хүн бол өөрөө философийн хөгжмийн ингээд те тэг хүний оршихуйн асуудлуудыг ингээд шигтгэхэд ингээд ирэхээр Кундерагийн зохиол яг Кундерагийн гэдэг нэг онцлогийг яг бий болгоод идэг. За тэгээд энэ талаар бас одоо номыг уншсан болоод Кундераг сонирхсан хүмүүс бол мэдээж судлаад юу ачих гэж байх гэж бодож байна. Энэ зохиолч гэсэн яг л энэ одоо Кундерагийн тэр бичдэг зүйлсийг одоо мэдээж тойроогүй хамгийн ихэнд хэлэхэд одоо улс төрийн үйл явдлаар зохиол эхэлж байгаа жишээтэй тий. Тэгээд одоо надад айгүй сонирхолтой санагдсан ингээд нөгөө инээд хийгээд мартахын тухай ном гэд нэрээсээ ахуулаад тий. Тэгэд ийм нэртэй ном байгаад сөхөд уншсан чинь ингээд бичлэгийн хэлбэр нь бас нэлээд өрнөцтэй. Тэгээд тэр нь бас их анхаарал татчихсэн. Тэгээд инээ дээр мань хүн юг хэлв те мартахуугаар цаанаас юг хэлээ те гэх мэтэр Сувдагийн тухайд энэ тал дээр одоо орчуулгахдаа их ухаж судлах хэрэг гаргүй ер нь ямар хөө байдгийг. Тийм яг нөгөө уншаагүй хүмүүс яг л товчхон ингээд тайлбарлахад те энэ арман болохоор ингээд нөгөө 7 бүлгээс бүрдэж байгаа. Гэтэ 7 бүлэг нь юм 7 тусдаа өгүүлэгч юм шиг те. Тэгээд нийлэхээр нэг юм одоо цогц арман болчтой те. Тэгээд 7 бүлгийн нь бол ерөнхийдөө 2 бүлэг нь л одоо нэг гол дүр нь давхцж байгаа. Бусд нь бол ингээд шал өөр хүмүүс гарч байгаа. Гэтэ энэ хоёрыг тэр зангидаад байгаа юм надаа энэ нэрнийх нь тэр инээд хийгээд мартахгүй гэдэг зүйл байгаа байхгүй тий. Тэгэхээр мартахгүй гэд тэгэхээр одоо яг харахгүй дурсамж гэдэг зүйлтэй холбогдож орж ирж байгаа шүү дээ тий. Тэгэхээр ер нь бол нөгөө Чехийн түүхийг ингээд орчуулж байгаа хэвчээ ингээд судлаад уушхаар манайхтаас нэлээд төстэй юм билий. Ялангуяа тэр социализмын үе юм болохоор тэгээ Чехч ингээд бас нэг тийм нөгөө нэг Хабсбургийн эзэнт гүрний тэр нөгөө дарлалд орох нэг тийм 300 жил байж байгаад тэгээд ингээд 1918 онд нөгөө Австро-Унгарын эзэнт гүрэн задарч байна. Тэгээд ингээд Чех бол тусгаар тогтносон байхгүй. Тэгэнгүүт дэлхийн нөгөө 1-р дайн 20-р дайн 39 онд болохоор Германд нацист Германд эзлэгдээд дахиад тусгаар тогтнолоо алдаад тэгээд ингээд тэр үед бас нэлээх Чех ард түмэн зоглон үзсэн тий айгу хилмигдсэн. Тэгээд байж атал дэлхийн 2-р дайны дараа Оросууд ингээд чөлөөлж байна гэд орж ирээд. За ингээд тэгэнгүүт манайх дээр ихэд нэлээд төстэй үйл болоод байгаа байхгүй тий манайх ч одоо нөгөө хүрээнээс гамингууд их хөөж гаргаад Орос ахнаар одоо биднийг орж ирээд авраад гэд ингээд явдсан шүү дээ. Тэгээд яг нэг тийм одоо Орос ахнаар маань одоо биднийг ирж аварлаа гэд ард түмний зүрхэнд нэг тийм байж тээ. Тэгээ бүгдээрээ одоо энэ нөгөө ном дээр гардаг шүү дээ. Ингээд алтан гургалтай одоо жиргэн дуулах тийм амар амгалангийн цэцэрлэгтэй ингээд бүгдээрээ эрэхтэх сайхан цугаар оршно гэд тий. Яг тийм мөрөөдөл нь ингээд явж байгаа. Тэгээд ингээд 1960-аад он гарсан чинь ингээд сэхэтнүүд нь энэ нэг л буруу болоод байна тий. Ингээд нэг намын дарангуул тогтоод тий ингээд бүх юм ингээд нэг юм цензурт ороод эренгүүт энэ буруу байна гэд яг юм Прагийн хавар гэдэг хувьсгал хийж байгаа шүү дээ ер нь л. Тэнгүүд буцаагаад Оросууд дарцсан тий хүчээр дарцсан. За тэгээд эндээс дахиад нөгөө хилмигдүүлэлт нь явж эхэлж байгаа байхгүй тий хилмигдүүлэлт явж эхэллээ айгүй их одоо сэхэтнүүд нь гадагшаа дөрвөөд зарим нь цаазлуулаад зарим нь ер нь түрүүн таялсан тий ингээд хөдөөрөө одоо ингээд сайхан юмч ээжээсээ хүнийг очиад юуны жолооч болгочдаг ч юм уу тий нөгөө төвчгээр хөнгө оршиход ирж байгаа адиш тий айгүй гоё мэцлийн юмч ээж жагаад очиад жолооч ээдэг гэсэн яадаг лээ тий ингээд энэ чинь улс орны хувьд ингээд бодохоор амар том хохирол ахгүй тий сэхэтнүүдийн үндсэндээ ингээд цөлхийн цөлөөд тий ингээд дөрвүүлээд ингээд одоо цаадлахын цаадлаад ингээд явчихж штэ. Тэгээд ингээд бодохоор
миний зүрхэнд бол нилээ ингээд надад ингээд нөгөө хэлмэгдүүлэлтийн ингээд амжил мэлээд ярихаар ингээд амар ер нь монгол хүн болгоно л айгүй хэцүү санагддаг шүү дээ тий ингээд тэгэнгүүт яг Монголд бол бүр ч одоо ингээд нөлөө нь айгүй харс өдөр нь бүр томор туссан санагддаг байхгүй юу. Одоо би яг энийг орчуулж хата бодчихсон. Ядаж чехүүдэд Милан хүн дээр нь үлдсэн байна тий. А биднэрт нацагдорд маань үлдээгүй буюу нэг үлдээгүй тий. Ингээ бодохоор хэрвээ магадгүй тэр хүмүүс байгаад нэг тийшээ дөрвөд ч юм уу яваад тий. Тэгээд магадгүй ингээд 20 30 40 50 жилийн дараа ингээд битсэн бол бас өөр байх гэсэн юм байна. А тэгэхээр чехэд ямар ч гэсэн хүн дээр нь үлдсэн байна. Харампал нь үлдсэн байна тий гэх мэтэр ингээд явж байгаа байхгүй. Тэгээ ингээ бодохоор за тэгээ нөгөө яг ерөнхийд ойролцоо ингээд юу туулж явж байгаа. Тэгээд 89 онд эднэр чинь бас нөгөө тийм юуг зүйл толботол задраад тэгээд угаасаа цус усгалгүй тэг хилээ усгал гэж болоо. Тэгээд манайх шиг одоо ардчлаа болж аваа. Тэгээд бүгд найрамдах улс болоод тийм парламентын засаглалтаа орон болоод одоо ерөнхийд ингээд Европын холбооны бас нэг хөгжил ер нь дажгүй болсон шүү дээ тий. Ингээд явж байгаа. Тэгээ нөгөө энэ утгаараа ингээд улс төрийн дэм ингээд нэлээд ойролцоо байсан болохоор ягаад ч юм айгуу юм юу татнасан. Тэгээд нөгөө тэр мартахгүй гэдэгэнгүүд одоо энэ номны үндсэн юу нэг шогмон тэндээ яваад байгаа шүү дээ тий. Ингээд улс үндэстэн ч бай, хүүхэн ч бай дурсамжийг одоо жишээ нь улс үндэстний жишээ нь дурсамжийн үгүй хийгээд тий. Тэгээд шинээр одоо нэг юм түүх дурсамж зохиож өгөөд тэгээд тэрэнд нь ингээд итгүүлээд тэгээд ингээд явхаар энэ улс орноос цаана нэр нь яг юу үлдэх вэ гэж байгаа байхгүй тий ингээд шин түүх зохиолгоод тэгээд ер нь дурсамж гэдэг зүйл нь байхгүй болоод ингээд мартчих юм бол тэр улс орн ер нь цаашдаа байх юм уу гэдэг тэгээд хөв хүн дээр бол жишээ нь хөв хүн дурсамжаа жишээ нь одоо ингээд суудлам гэдэг хүнтэй ингээд өнгөрснийг ингээд арчаад ингээд нэг шинээр өөр хүн болвол болох гээд ингээд ингэх юм бол яг юу болох юм бэ? Тэр яг хүн байх юм уу? Үлдэх юм уу гэдгийг одоо хөөхний төвшөнд ч улс орны төвшөнд ч айгүй юм сонирхолтой байдлаар гаргаж ирсэн. Тэгээд инээднийх нь хөдөлгөөр айгүй сонирхолтой юм нөгөө ингээд хоёр хуваацсан сэртэй те чөтгөрийн инээд, сахиусан тэнгэрийн инээд гээд. Тэнгүүд тэрийг нэг нь болохоор юм хүчилсэн инээд, нэг нь болохоор үнэхээр чин сэтгэлийн инээд гээд. Тэнгүүд тэр хүчилсэн инээд гэдгээрээ мань хөө юу илэрхийлэх гэсэн хэрэг би бол тэгэж ойлгосохгүй ингээд дарангууллыг одоо инээд дээр ингээд төсөөлсөн болов гэд. Жишээ нь ингээд бүх хүн инээж ивэл тэр тэнд үнэхээр ад жаргал одоо эрхчлөө байна уу те. Одоо ингээд айгуу нөгөө юуны үеэр нэгдүгээр бүлэг дээр гардаг лөө. Ингээл телевизээр ингээл амар ад жаргалтай инээж байгаа хүмүүсийг харуулаад те. Тэнгүүд ингээд нөгөө юу чин коммунизм чинь ерөөсөө ингээд нөгөө бүх хүн амар гоё ад жаргалтай байна. Бүгдээрээ амар юм баяр хөөртэй сайхан амьдарч шүү гэдгийг ингээ харуулах гадангууд тэр инээд нэм хүчилсэн инээд болчдаг. Тэнгүүд тэнд чинь ингээ тийм газар чи ирхчлөө байна уу гэдэг юу айгу яч тааруулсан санагдсан. Тий надад ч гэсэн яг ингээд яг эсрэгээр нь бодчмоор юм шиг. За инээд гэвэл юу вэ? Одоо инээдний цаана магадгүй эмгэнэл байдаг гэдэг ч юм уу тий. Тэгээд яагаад юм эмгэнэлтэй айлаалагчид дандаа юм хүчээр инээдсэн баттай байдаг вэ тий. Одоо жокерыг хамгийн тодтолтой. Тэнгүүд мартхуун цаана юу байгаа юм бэ гэвэл ой дурсамж байгаа юм шүү. Үнэн түүх тий. Тэгэхээр Кундерагийн хийсэн бүр ингээд нэрнээсээ хийсэн тэр нөгөө юу н гарчгаасаа эхлэв тий. Номоо ингээд эсрэгцүүлээд маш гоё одоо уран бөгөөд үнэхээр одоо тийм хүнийг бодуулах уц тий ингээд хийсэн. Тэгээ яг тийм инээдэр тийм эмгэнлийн нөгөө талыг тий яг л сая сувдаа ярьсан шиг тэгээд энэ мартгүй гэдэг үгний цаана бол бас улс үндэсний болоод тий улс үндэсний ой дурсамж болоод өнгөрсөн үнэн түүх тий тэрийг тэгтээ гаргахдаа хувь хүмүүсийн амьдралаар дамжуулаад ингээд харуулчихж байгаа тий зөвхөн чинь тэгээд улс орноос салгах тий бүрдүүлэх болохоор тий салгах ямар ч аргагүй тий туулсан юм яг нэг л орж байгаа. Тэгээд нөгөө эсрэгээрээ бас улс оронд болоод өнгөрсөн тэр үйл явдал тий ялангуяа улс төрийн том одоо юм үйл явдлууд одоо иргэн нэг бүрийн амьдрал дээр очихороо яаж явдгийг хүний амьдрал хувь заяа яаж өөрчлөгдөж юм бэ тий гих мэтийн юм юг уншиж болохоор зохиолын одоо бүтцийн тухайд гэвэл одоо Судаа манаас ялла 7 бүлэгтэй дотроо тус тусдаа салангад ингээд тий нэг бүлэгт
нэг үйл явдал гараад цаашаа 2 дугаар бүлэгт үргэлжлэх юм уу гэхээр огт өөр хүн ороод ирдэг те. Тэгсэн мөртлөө цаана зангидж байгаа юм нэг болохоор нэг юм салангат юм уншиж байгаа мэдрэмж төрөхгүй тийм магадгүй ингээд бараг л зүгээр л яг үндэ болж байгаа нутаг дэвс юу нь бол нэг одоо тий цаана Чех улсын тухай л өгүүлээд байна. Чех хүмүүсийн тухай өгүүлээд байна гэхээр энэ бол ингээд уншихад бол ойлгогдчихоор тэгээд өөрөө ч гарч байгаа шүү дээ. Тийм яг баримтд ч юм шиг хамгийн сонирхолтой юм яг энэс. Тэгээд нөгөө энэ инэт хийгээд мартахын тухай номыг бас нөгөө уран зохиол болоод нөгөө баримтд эсэ ч юм уу энэ хоёрын нөгөө хоёр өөр одоо жанр шүү дээ. Тийм заагийг арилгасан эсвэл сүлсэн гэж бас нөгөө судлаачид үздэг юм байл л те. Угсаа ялч ингээд уншаад явж хахаар нэг юм улс төрийн түүхэн юунуудыг уншаад байгаа ч юм шиг те. Фактуудыг уншаад байгаа юм шиг мөртлөө уран зохиол явж ирсэн. Бүр сүүлдээ болохоор нөгөө зохиолч өөрөө ороод ирдэг гэсэн айгуу сонирхолтойсэн те. Өөрөө орж ирээд аавынхаа нөгөө тэгээ яг нөгөө нэг ажилгүй болсныхаа дараах үеийг яриа л те. Тэр одоо ингээд нөгөө айгуу яжтаад өгөөтэй ч юм шиг те хоржоонтай. Одоо ингээд күн дээр юм агуу зохиолч одоо өнөөдөр бид нэр ярьж тэгсэн чинь күн дээр маань ингээд ажил олдохгүй тий күн дээрээ ажил өгөх хүн байхгүй болоо тий тэр чинь хүн чи амьдрах хэвээр талхныхаа мөнгөийг олох хэвээр тэгээд нөгөө нэг коммунист намын тийм залуучуудын сонинд зурхаа бичдэг шүү дээ зурхаа зохиолчдээс үчдэг күн дээрээ бүр зурхаа бичээс үчээс ихээр айгуу тийм одоо таар ингээд инээдтэй ч юм шиг гэхдээ ингээд үнэхээр айгуу хоржонтой байгаа байхгүй тий харин тий манай ч гэсэн ер нь энэ улс төрийн одоо түүхэн янз бүрийн акц одоо эсвэл энэ төрийн бодлогоос болоод сэхэтэн хүмүүс нь одоо алт нөгөө захын аймагуд руу нэг үгээр бол цөлөгдөд байгаа юм л да тий явах шал өөр юм хийх тий малчинжуулцсан явах шиг мужаанжуулцсан явах шиг тий тэрнтэй бас тий яг агаар нэг л санагдчих. Улс төр яриад хаа нэг амар улс төрийн мөтгөртэй армаа юм биш үү гэж бас бодогдохыг гэж бодод байна л да. Уг нь л ерөөсөө яг улс төрийн гол одоо нөгөө цаад үндсэн санаа нь явж байгаа боловч энэ арман болохоор өөрөө аягүй сонирхолтой те ерөөсөө ингээд уудах цаа өгдөггүй. Тэгээд тэр улс төрийг одоо жишээ нь яаж тэгж аягүй хоржоонтой аягүй сонирхолтой ингээд хүн одоо ингээд номоо тавилгуугаар уншуулах хэмжээнд бичиж байна гэдэг нь аягүй сонирн байгаа байхгүй. Тэгээд улс төрөөс гадна уг нь бол яг хүн хоорондын харилцаа бас амирх гараад байгаа шүү дээ те. Тэр хамгийн хүнддэг сэдв юу хүн хоорондын харилцаа шүү дээ. Богино өгүүлэлгүүд энтэрлөгөө болохоор яг хүн хоорондын харилцаан дээр бүр ингээд амир яажлаад бүр ингээд явчихдаг тийм роман руу болоод том хэлбэрийн бүтээл рүү орохороо хүн дээрээ тэр том нөгөө нэг өргөн орон зайг бол бас үнэхээр өстой жинхэнэ л тултал ашигладаг. Тэр нөгөө найзтайгаа ярьчихсан аахгүй. Тэгээд Кондераг нөгөө ингээд 17 төвчгийн аргагүй хөнгөө оршихоо гарахад ингээд хүмүүсийн сэтгэлийг сонсохоор ингээд айгүйх нөгөө Том Стрез хоёрын хайр майр гэж айгүйх тэгэж яриа л те Сабина бистэ Сабина шиг хүнтэй суун эсвэл Том шиг хүнтэй суухгүй ч гэдэм юм ингээд айгүй ингээд хайр дурлалын те ингээд харилцааны юм дэр айгүйх төвлөрөөд ингээд хүмүүс ярьжсэн бол энэ одоо энэ төвчгээр юу энэ тгээ мартын тухайн нам дээр болохоор ингээд би хүмүүсийн бичсэн юм уу уншихаар улс төрийн агуулмж нэг ихэрэд байгаа байхгүй ингээд энэ дэр ч уг нь бол тэндээс бас дутахгүйгээр ингээд хүн хоорондын харилцаа хайр сэтгэл мэтгэл гараад байгаа байхгүй юу тэгэнгүүт ингээд юу яагаад манай Монгол улстай одоо айгүй адилхан байна ч гэдэм үү те ингээд хүмүүстүүд айгүй ажил тэгэж хийсэн байгаа байхгүй тэгээ би гайхаад энэ одоо юу айгүй сони юм аа ингээд 8 жилийн өмнөхөөс ингээд харьцуулсан чинь энэ удаад нь улс төрийн нөлөө яриад байх энэ одоо нөгөө нэг Элиф Шипагийн нэг ном дээр байдаг байхгүй ингээд улс орон ингээд амар тайван ингээд айгүй аз жаргалтай ингээд байх юм бол хүмүүс ингээд нарийн ширээний ард хайр дурлал ярьдаг гэнэ амраг хайртай ярьдаг гэнэ ингээд улс орон жоо ороо бусгай ч юм уу ерөн жоохон сонирн байгаад байх юм бол хүмүүс улс төр яриад эхэлдэг гэнэ л дээ. Тэгээд арай ингээд 8 жилээс одоо улс орны манд байдал ингээд дордсон байна гэж байх уу гэдэг нөгөө тоглоомоор яагаад улс төрийн нэг ингэж сонирхож яриад байгаа болоо гэх тэгсэн чинь тэгээс аягүй нэг сонирхолтой санаалсан байхгүй юу. Гэхдээ магадгүй нөгөө цөм уншигчд нь одоо бид нар ингээд 8 жилийн өмнө хоёлаа жишээ нь 20 эдтэйсэн те. Тэнгүүд биднэрт юу чухал вэ? Хайр сэтгэл чухал байсан те. Тэнгүүд нөгөө тэр үед болохоор тэрийг л ингэж олж хараад одоо ингээд 30 гараад ингээд нэг бөөр суугаад амьдрал ингээд нурандаа өөрөд явхаар чинь яа харахгүй ингээд өдөр тутамдаа бид нар нөгөө улс төрийг сонирхоогүй ч улс төр биднийг ерөөсөө орхихгүй ингээд бүх юмд орж ирж байгаа шүү дээ. Тэгэнгүүт биднэрт яа харахгүй сонирхолтой сэдв улс төр байж чиж магадгүй настай холбоотой байж магадгүй. Тэг ялангуяа Кондерагийн цөм уншигчид ингээд бид нар чинь ингээд насны явж штэ тий ингээд тэр үед 30 тайс нь 40 гараад 20 тайс нь 30 гараад ингээд явж ахангууд
тэр нь бас нөлөөсөн байж магадгүй гэдэг. Тэр нас надад айгу сонирхолтой өнцөг нэрээ бас тийм байж магадгүй гэж бодогцсон. Тань би танаас асуувал сонирхолтой байж магадгүй гэж бодсон байхгүй. Тийм баха. Би яг алийг анзаарч байгаа жишээ тухайлан бодоогүй юм байна. Зүгээр нөгөө юу надад болохоор яг сая чиний ярьсан шиг нөгөө улс төрийн ингээд суурь дэвсгэр дээр хүмүүсийн амьдрал харилцааг хүрнээд байгаа хэрнээ яаж тийм энэ ямар гоё юм урсгал яруу юм бэ? Нэг энэ дээр бас би сувдаа орчуулсантай ч бас холбоотой л гэж үзэн. Магадгүй арай өөр хүн орчуулсан бол ямар байх вэ би бас хэлж мэдэхгүй л байна. Миний бодлоор одоо үнэхээр бол тэр монгол хэлээр уншигдах байдал бол ингээд уг нь одоо айгүй хүнд хэцүү зүйлийг өгүүлээд байгаа шүү дээ. Одоо ингээд зарим нь улс орондоо очиж чадахгүй байна тий. Зарим нь ингээд нөхрөө алдсан байна. Ер нь л одоо энд гарч байгаа хүмүүс тийм аз жаргалтай юу гэд асуувал тэгээ бас үгүйтэй яг үнэхээр гоё юм хайр дурлал үнэхээр байна уу гэхээр бас хэцүү тийм ээ. Тэгэхээр угаасаа нөгөө тэр төвчийн аргагүй хөнгөө орших угаасаа яг өмнө нь гарсан зохиол учраас бид өөр бас харьцуулж яриад байна тийм ээ. Тэгэхээр тэнд бол угаасаа яг Томас Тереза гэдэг хоёр хосын юун дээр суулаад илүү угаасаа ч бас харилцаанд давмгаалахаас аргагүй тийм өгүүлэмжтэй зохиол угаасаа энэ орос ялгаана. Энэ болохоор яалтчгүй юм салангат бүтцээр олон хүний амьдралыг хүргэхдээ улс төрийн өнцөг нь бүр үнэхээр л яг тий яахаар бүлээн хүмүүсийн амьдралд байгаа болсон болохоор тий. Тэгээд тийм би бас яг бодож исэн. Бид нар одоо ингээд сошиал руу ороод харахад ч гэсэн бид нар магадгүй хэдэн жилийн өмнөөс хамаагүй л улс төрж байгаа хаа. Ер нь их сүүлийн үеийн ялангуяа энэ романы цувралч тэгж тааруу Дон Делилог бас ярьсан чинь бас л ингээл нөгөө хэвлэл мэдээлэл яаж манипуляц хийдэг вэ гэж тэгчих юм уу. Тэгээд энэ дээр болохоор яг яалтчгүй бас яг тэр бодогдоод байгаа байхгүй. Улс төр гэдэг бол одоо хэрхэн яаж эгэлж ирийн иргэдийн одоо ой санамжийг мартуул алдуулдгүй юм гэхэд аль болох өмнөх юмыг мартуулж байгаад шин түүх зохиож өгөх үү, шин одоо өөр зүйл санал болгож тий өөрсөндөө ашигтай зүйл санал болгох уу. Тэгээд аль болох сэхэтэн тий сэхэлэг оюунлаг хүрээг нь одоо цэвэрлэх замаар яаж үлдсэнийг нь одоо иргэшээлт ороо байлгах вэ гэдэг ч юм уу. Ерөөсөө ингээд нөгөө улс төрийн одоо иргэшээж байгаа хүчний зүгээс бидэнд үзүүлдэг дарамт тэр манипуляц тий тэдгэрийг аюу хүчтэй хүндсэн тэрийг ингээд магадгүй үргэлж тэр тухай яриад байвал энэ номыг хинж унших магадгүй шүү дээ. Улс төрийн роман болчихор ч. Тэгээд Кундерагийн тэр нөгөө уран юм нь болохоор ер нь том хүний сэдвэг бас амар угаасаа ч айгуу заргаатай бичтэй тий. Тэгтээ тий яг чиний хэлсэн шиг нөгөө айгуу эстетиктэй тий юм бохор биш. Тэгээд нөгөө миний нөгөө уншиж байгаа хэвцээ хамгийн магадгүй их ийм явдлын тухай өгүүлсэн номыг миний мэдих одоо хамгийн одоо юм төлөв хүн ч юм уу судаач одоо миний бодлоор одоо ингээд айгуу тийм хүн штэ эмэгтэй хүн болоод ч тэр юм уу те тэг санагддаг гэсэн чинь ингээд судаад яг орчуулагдаад таарсан гэсэн айгуу сонирхол судаад тэрийн ёстой айгуу гоё ингээд болгоцсон байсан. Тэр хэсгийг яаж орчуулна да гэд айгуу бодож байсан гэд. Гэтэ надад 7 дугаар бүлэг нь ингээд би нөгөө 6 бүлгийг орчуулчаад тэгээд 7 дугаар бүлгийг орчуулах гэдэг айгуу удсан байхгүй. 7 дугаар бүлэг нь бол нэлээд юм задгаар хичээлтэй шүү дээ. Тэгээ магадгүй нөгөө айгуу тэр айц нэх байсан юм шиг юм л та. Заажтай юу орчуулад байна гэдэг. Тэгтээ тэр нь айгуу гоёо нөгөө. Тэгээд манаас найзаас надад тоглож ирсэн. Тэгээд би хэлжсэн байхгүй. Одоо ингээд тим янз бүрийн одоо нөгөө юм туршицуудыг те би одоо ингээд номондээс орчуулж байгаа учраас хүний амьдралаар нь баяж. Тэгтээ надад бол жишээ нь ингээд ийм юм хийж үзээч гэдэг юм уу бодол хизээ төрөхгүй. Ягаад гэвэл би ямар байдгийг мэдчихлээ гэдэг. Тэгэхээр ном гэдгийг ч ерөөсөө сайхан нь тэндээ байгаа байхгүй те ингээд бид нар бүх юмыг заавал их амар өөрсдөө хийж үзээд байх шаардлага байхгүй те. Тийм тэгээд эн чинь хүний амьдралаас л урган гарч байгаа учраас хантай л боо штэ те. Хичнээн зохиол байсан ч гэсэн энэ цаана бодит мэдрэмж бодит туршлага бодит юм л явж байгаа штэ. Тийм тэгээ болохоор ингээд бид нар зарим нэг зүйлийг зүгээр сайхан номноосоо уншаал тэгээл ингээд зүгээр алхасчиж болно те. Заавал ингээд бид нарт бүх юмыг сайнтай муутай нүцэх ёстой гэх ямар шаардлага байхгүй. Тийм. Заримдаа ингээд орчил аягүй санагддаг шүү. Ингээд тухайн ингээд мөчтөө нөгөө онгод орно гэдэг шиг ингээд яг тэр үг буудаг. Тэгээ магадгүй одоо энэ жил жишээ нь орчуулсан бол яг энэ үгнүүдээр буухгүй шүү дээ. Арай өөрөөр буун ч юм уу те. Тэгээ нэг тухайн агшны бас юмнууд дараа нь одоо ингээд заримдаа
энэ одоо ингээд бие оноож өгсөн үг юм багтааж гэж ингээд бодно штэ. Энийг одоо би ингэж орчуулсан багтаа гэд ингээд заримдаа бол айгу айтайхан болгочих бодсон. Заримдаа за арай өөрөөр болгочихгүй дээ ч гэж бодно те. Ингээд нөгөө тийм бас агшны юмнууд байт юм шиг байгаа юм тий. Энэ дотроос бас надад хамгийн сонин санагдсан хэсгүүд нь бишээ хэсэг нь нөгөө Таминагийн бүлэг байсан. Тэгээд зохиолч өөрөө болохоор Тамина бол энэ зохиолын гол дүр гэсэн. Тамина маань ингээд айгуу сонин зохиомжтой. Нөхрөө дагаад их орноосоо дөрвөн гараад нэг бааранд ингээд юу хийгээд тааштай зөөгч хийгээд бодит амьдрал нь ингээд явжснаа гинт Тамина ингээд нэг залуу ирж авч яваал цаашаа завинд дамжуулж суулгаад ингээд усаар яваад хүүхдүүдээ аралд ирчдэг. Тэрэн дэх үйл явдал ч гэсэн нэлээд бас юм цочор сонирч гэж байна. Ялангуяа тэнд хүүхдүүд гараад байгаа болохоор бүр сонин тий. Нэг тэр хэсэг бас айгүй их сонин. Би нэлээд эсвэл энэ бол ерөөсөө яг энэ хэсэгт магадгүй зохиолч бүр юм сюрреализмын юг оруулж ирж туршаад байгаа ч юм шиг тий. Тэрийг одоо өстой чухам юу гэж тайлах нь магадгүй уншигчд одоо уншиж байгаа Тамина өгчихүү тий. Тамина зүүдлээд байна уу? Тамина солиорч байна уу? Тий. Янз бүрээр бодмоор санагдаж байгаа байхгүй юу? Тэр талаар суудаа юу гэж бодсон бэ ер нь тэр үед? Тийм тэр бас айгүй орчуулахад тэр нэг айгүй хүнд тийм бүлэг байгаа гэсэн тийм. Тэгээд нөгөө нэг хүүхэд гэдэг чинь бидний хувьд нэг тийм ариун гэгэн тий ингээд хэрэгүү тунгалаг цаас гэл бид нар тэгдэж штэ. Тэнгүү тэн дээр хүүхэд нь ингээд яг нэг юм чөтгөрлөг шинжтэй тий айгүй ингээд тэгээд Тамина тэр дунд нь ингээд ороод тэгээд яг Тамина ч ингээд нэг юм өнгөрснөө ерөөсөө ингээд тавьж явуулж чаддгүй хүн баадаа штэ тий. Тэгээд ингээд нөхрөө ерөөсөө ингээд мартаж чадахгүй тий. Тэгээд би бол тэрийг ингээд нэг тийм өнгөрснөөсөө өөрөө ингээд зүхтах гэсэн оролдлого хийсэн юм байна л гэж бодсон. Ингээд ерөнхийдөө ингээд маш одоо ингээд жишээ нь нөхрөөсөө өөр одоо эрийн тухай огтхонч боддгоо уг нь айгуу тийм журамтай ч юм шиг. Гэтэ яг Кундера чинь бас нэг айгуу онцлог нь байгаа штэ тий. Хилээд байдаг штэ ингээд яг нэг ийм юм болов гэж ингээд уншигчтай айгу итгүүлсэн явж байна. Тамина ингээд айгу журамтай юм ихтэй болоод одоо жишээ нь нөхөр нь өнгөрсөн ч гэсэн нөхрийнхөөс өөр хүний тухай бодоогүй гэд ингээд уншигч итгэцэн байж тал гүйлдээ ер нь бол тийм биш гэдэг. Зүгээр л ер нь бол одоо юу гэдэг чи би яг тэр нэг үгийнх нь юу санахгүй байна. Тэгээ ямар ч гэсэн тийм ариун журамтайдаа бол тгийггүй маа гэдэг ч юм уу ингээд нэг юм уншигчдын үзэл бодлыг ингээд шууд тэр дор нэг эргүүлээд байдаг. Тэгээ нөө нэгдүгээр бүлэгтээ жишээ нь Мирик гардаг шүү дээ. Мирик тэр бүсгүүдээ ингээд хайргуу ингээд нэг юм царай муутай ингээд тэгээ нэг ихчмэд бүсгүү тэгээ ингээд айгуу улс төрийн ингээд карьерээ дэшээ ахиулах гад нэг тийм бүхэнтэй наалтцсан тэгээ тэрэндээ айгуу хайргуу тийм бүхэнд тэг ингээд одоо янаг амаргийн харилцаатай байсандаа айгу ичээд тэр нэг цахилуудаа устгах гээд байгаа ингээд уншигчд итгээ явжсэн чинь үгүй яг үнэндээ Мирик тэр хүүхэнтэй айгу хайртай байсан юм аа гэдэг тэгээд надад ингээд Кундерагийн тэр нь юу бодогдол гэдэг Кундера хизээч одоо жишээ чи юмыг ингээд айгу олон талаас нь харж явах хэрэгтэй ингээд нэг юм суталтдаггүй байхгүй юу ингээд яг өөрөө хэлээд тэг зөөр үзүүлчихдэг тэгээд тэр нь ингээд уншигчийг айгу юм одоо нөгөө бэлдээд идэв санагддаг байхгүй юм бууртай уншигч болоход ингээл нэг унсан юмдаа шууд итгэлтэй ингээл амар хатуу үзлээд энэ юус яг ийм л юм байна гэхгүй эн чинь бас ийм ч яж болно штэ чиний ингэж бодож исэн чинь ийм биш яж болно штэ гэдгийг ингээд одоо үндсэндээ уншигч ер нь бол уншигчдын нөгөө тийм шүүмлэг сэтгэл гэдэг чинь тэрийг хэлээд байгаа штэ те ингээд ямиг олон талаас нь эргцүүлж бодох юг Кундера ингээд зохиолуудаараа өөрөө ингээд айгу хийгээд байдаг те тэр Таминатай хэсэг ч гэсэн магадгүй ингээд уншигчдыг бас те ингээд энэ нэг ингэж бодож ингэж явж исэн юм аа. Тэг энэ нэг хатуу үзэл бодлоо чи энэгээр нь ингэж хараад үзвэл эн чи арай бас өөр байсан юм биш үү ч гэдэг юм уу те. Тэр нэг юм үзэлх туршсан байсан байж магадгүй санал болгоод байгаа ч юм шиг. Эсвэл шууд юм штэ гэх айгу даачинтай те. Айгу тэр нь ингэж уншихад айгу амттай байдаг юм. Одоо ингээд бид нар ч одоо сүүлийн үед айгуул их постмодерн уран зохиол гэл ингээл ярьдаг. Энэ маань бол одоо ерөнхийдөө нөгөө тогтцоо реалист уран зохиолоос тий өөрөөр юмыг харуулах олон давхаргыг нэгтгэх ч юм уу тий ийм юмнууд л байгаа. Одоо Кундерагийн ном ч гэсэн яг л тэр жишээ тий улс төр Чех орны улс төрийн нөхцөл байдал тэр нэг суурин дээр хүмүүсийн амьдралыг харуулангуудаа ахаад нөгөө хүн чинь магадгүй даалт ухамсартай юу боддیں۔ Тэ нийгэмд бүтээсэн дүрийнхээ цаанаа өөрөө юу хүсээд идэв. Тийм тий. Ямар нөхцөл байдалд очивол тэр хүнээс ямар авир гарах юм магадгүй гарахын ингээл
бүр ингээд айгүй олон юм ингээд үзүүлчихсэн. Тэрийг одоо бид нар жишээ бас сайн өөртөө ч бид нар өөртөө мэдэхгүй шүү дээ. Яг тийм нөхцөл байдалд очоод яах юм бол биднээс бас юу гарах юм те. Тэгээ бас нөгөө хүний одоо нөгөө ингээд нийгэмд бид нэр гэр бүл дотор нийгэмд улс оронд магадгүй бид нар ёс суртахуун гэдэг юмдаа захирагдаад тийм ээ хүмүүс тэгдэг ч гэсэн хүний оюун бодол төсөөлөл ухамсар гэдэг нэг бидэнд ерөөсөө яашгүй бас нэг юм эрхчлөөтэй зүйл байгаад байдаг шүү дээ. Тэрийг яахтар ингэж илчилж харуулдаг нь зоримог мөртлөө бас айгүй тийм заримдаа хоронч юм шиг. Хорон тийм нэг хорж байгаа та амар хорж байгаа. Тэр нэг юм хашлан дотор зэвүүн гэдэг үгтэй айгүй зэвүү харуулдаг тийм. Тэгээ яг тийм байгаад идэг. Тэгээд ахаад бас энэ зохиол дээр нэг юу ярахад одоо жишээ нь мэрэг болохоор ингэж идэг. Тийм одоо сая сувтаарсан нэг маш юм царай муутай том амрыг нь ядах. Тийм сархар том амартай гэдэг. Том амартай эмгтэй тийм ингээд амргийн холбоотой байснаа үгүйсгэх гэдэг байгаа байхгүй тийм. Захидлуудаа түүнд бичсэн захидлуудаа олж авч устгах гэх. Тэгэх юм бол тэр нь ингээд устгагдчих юм шиг тийм ингээд. Тэгсэн чинь ингээд ахаад сүлд ингээд би бодож ирсэн чинь энэ бас нэг тийм метафор байж болох юм шиг тийм. Яг үндэ тэр хайрлж байсан эмгтэй нь тэр мэрикийн хувьд юуг төлөөлөд байж болох вэ? Магадгүй Кундерагийн хувьд ч гэсэн тэр юу байж болох вэ те? Айгуу сонирн байхгүй. Тэгээд тэр захидал ч гэсэн нэг төрлийн ой дурсамж те. Ямар ой дурсамжаасаа салахыг хүсэж байгаа юм бэ? Тэгсэн чинь эсэргээрээ тамина болохоор нөхөрлөгийг хүссэн захидлуудаа болохоор тийм авч чадах нөгөө хатан ээжийнхэн шүүгэнд үлдсэн. Чехээс бүр ингээл авчруулах гал арга сам хайгаал тэгэл нөхрөөсөө өөд олцсон нөхрөөсөө ерөөсөө чөлөөлөгдөж чадахгүй үргэлжил тэр өнгөрсөндөө хориотой байгаа л гэдэг те. Тэгээ айгуу сонь тэгээд ийм нэг далд метафорууд бас цаана байгаад багшгүй. Тэр нөгөө хүнээс нь чөлөөлөгдөж чадахгүй гэдэг өнөдөө бас нэг 20 дугаар бүлэг дээр ч гэсэн гардаг штэ те. Ингээд нөгөө нэг маркета ч одоо нөхөртөө ингээд амар хайртай те. Тэгээд ингээд тэр хоёр ингээд тэр нэлийн юм токсик харилцаатай хосоод штэ тий. Тэгээд одоо би энд тэр хамгийн нөгөө надад амар санагдсан хин хэнийг ингээд сизиф гэж боддог тий. Маркета өөрийгөө сизиф гэж бодоод өстой би ингээд уулын бул хар чулуу түрээд л би ингээд зовоод байна тий. Тэнгүүд Карл нь бас нөхөр нас тэгэж боддог. Тэнгүүдээ тэр хоёр тэгэж бодож байгаа учраас одоо Эва гар би эндээ бэлэг барьж гин гэж байгаа байхгүй амар тийм яаж та тий. Тэгээд бодож яхад ингээд одоо маркета гэдэг хүн тэр Карл гэдэг нөхрөө ингээд сүүлд нөгөө нэг төрсөл гардаг шүү дээ ингээд толгоогүй би гэдэг ингээд толгоогоо салгаад зөвхөн би гэд бодсон чинь тэр нөгөө нэг хар хорын сэтгэл мэтгэл ингээд арилждаг шүү дээ амар утгагүй санагддаг шүү дээ тий. Тэгээд тамина ч гэсэн ингээд нөхрөө ингээд нэг тийм толгоогүй би гэд бодохоор ингээд нэг юугүй болчдаг штэ. Нэг чөлөөлөгдөж болмоор юм шиг болж ирдэг штэ. Тэнгүүд ингээ бодохоор бид нар магадгүй ингээд ямар нэг юмд өөртөө ингээд амар утга учир өгөөд те. Тэгээ тэрийг ингээд аягүй bijүүлээд ингээд айдсаа ч юм уу те аягүй bijүүлээд. Тэгээ тэрнээсээ айгаад тэр хүлээсэндээ амьдраад. Тэгээ тэрнээс магадгүй ангижраад чөлөөлөгдчихвэл болох юм шиг те ингээд. Тэр нь бас айгүй тийм ямар ч сэдвүүдээр ярьж болох амар тийм зөвүүн санаа гэх юм уу. Тэгээд тэр хүмүүсийн ингээд яагаад байгаа бүхэн нь бас цаана яг улс төр илүү гараад байгаа хэсэг тэгэхээр устгахыг хүсэж байгаа загтал мартахыг хүсэхгүй байгаа ер нөхөр эсвэл авчрахыг хүсэж байгаа загтал нь магадгүй их орны нас төлөөлөлт ч юм шиг. Тэр мэрэг болохоор тэр их орн ер нь тэр их орондоо байж байгаа тэр баривчлагдчихж байгаа шүү дээ. Тэр бүхнийг устгахгүй болвол өөрт нь аюул учраад байдаг. Эсвэргээрээ таминад болохоор нэгэнт гараа явцсан аюулгүй байна. Тэгтээ өөртөө нааж авчих хэвээр нэг бас байгаад байна. Игэх мэтэр ингээд тийм айгу янз янзаар ингээд тайлж уншиж болох. Яг л тийм уншигчийг бэлддэг гэдэг шиг л байна. Тэгэл нөгөө дид сэдвүүд бол ингээд дотор нь амар их байгаа шүү дээ. Ингээд задлаа тухай юунд нь ингээд ярих жишээ тэр яруу найрагчдын хэсэг гээл те. Тэгэл тэр зохиол мохиолын тухай ярьж байгаа нь аюу сонир шүү дээ те. Ингээд нэг улс орон ингээд ер нь амар тайван болоод ирэхээр ингээд зохиолчд аюу борооны дараах мөөг шиг гараад ирдэг мэрдэг гэж. Тэр мөр нь аюу тийм хоржоон те ингээд салбараа бас яах юм. Тэгээ бас жоохон чимхэд байгаа шүү дээ. Ингээд зохиолч нар мохиолч нар те. Тэгээ өөрөө баг ер нь юу байх тусмал илтэ бүсийн бичих гээд юм да гэж мэгээд. Нөгөө яруу найрагчтай нөгөө нэг залуу очиж уулздаг чи идэг тэр бас амар хошин хэсэг байсан те. Тэгэхээр энэ номер амар олон талтай. Би нөгөө нэг Harms Gogol энтрийг унших айгуу дуртай аахгүй. Ч одоо ингээд ёжлоод байгаа мөртлөө хүнийг амар инээлгээд
тийм нэг гол нь инээлгээд байдаг тий бас айгуу бодуулаад байгаа мөртлөө эсэргээрээ ингээд хүнийг амар гоё чөлөөлөд байдаг. Төрлийн зохиолч гэсэн чинь Кундера яг энэ номон дотор нэг бүлэгт яг тийм инээдтэй хэсэг бичсэн. Тэгээ мэдээ зохиолыг одоо бид төр спойлдод байхаа тэгээд яг уншихаар бас тэр айгуу хөвчлөлтэй хэсэг би бас харамсыг бодоод амар инээгээд уншихтаа энийгээ суудсан. Тэгээд яруу найрагчдыг эднэр болоог нь миний ингээд одоо миний нэгэн үеийн ингээд найрагчт маань л да. Гэхдээ одоо би ямар хүмүүсийг нэрээр нь бичлээ биш. Гэсэн нэр Нэрмэнтөө гэдэг тоогийн хинжилээ. Тэгээд тэдний тэр нэг клуб дуулзаад ярьж байгаа. Тэр хамт байж байгаа юугаар ингээд зохиолчд яруу найрагчдыг бас яжлаад байгаа тий. Тэр айгу хөгжилтэй байсан. Агуу зохиолч энэ төр гэдэг тий нөгөөхөө тэгээд. Тэгээ энэ зохиол дотор нэрээ үнэхээр инээд тий яг инээд ингээд үнэхээр гинэн цагаан инээд байгаад байгаа юм. Ёжтой тийм инээд. Тэр инээдээ бас уншигчдад өөрөө мэдрүүлээд байгаа шүү дээ. Янз янз зарн тий. Маш бараан тийм инээдэн бас байгаад байгаа юм тий. Тэгээд мартуу гэдэг бол ойлгомжтойас үүний эсрэг талд санаан дурсах хэвээр зарим зүйлс байгаад ах шиг байгаа юм. Тий нөгөө нэг Таминагийн тал дээр түрүү нөгөө би яриа гэж бодож байсан. Юу юм бэ штэ. Таныг ярьсан чинь санчлаа. Мартуу санаан дурсах гэд магадгүй Таминагийн хувьд нөгөө нэг тэрийг мартчихэж өөрөөсөө чөлөөлөх төстэй байсан юм байна. Тэхийн тулд магадгүй тийм экстрим зүйл рүү орж ээж тэ мартчихээ тэгжээж зарим хүн жишээ нь санан дурсчээж амьд үлдэх төстэй байдаг бол зарим нь мартчихээж оршин тогтнож байгаа байхгүй тий. Тэгэхээр магадгүй ингээд нөгөө мартахгүй яваад байгаа тэр хүнийг бүр ингээд улам ингээд шийдүүлээд байгаа. Гэтэл зарим хүн мартчихад тэрнээсээ болоод зовоод байгаа гэдэг ч юм уу бас нэг тийм айгу дахиад хүн дээрээ нөгөө дахиад нэг ингээ өнцгтөө битээ хашагдаа тий олон талаар бодоо юм гэдэг чинь айгу олон талтай л гэдгийг дахиад хэлээд байгаа. Өөрөө ч гэсэн дөрүүдээ ингээд магадгүй ширээний гол тавьчаад тал талд нь гараад хараад ингээд бичээд байгаа шиг тий. Надад тэр хүүхдүүдийн аралтай хэсэг ингээ бодсон чинь бас би энд чинь нөгөө улс төр гэдэг нэг айхтар харагдахгүй тий одоо коммунизм гэдэг нэг мангас цаана юу байгаад байгаа шүү дээ. Бид нарыг зарим нь магадгүй нийтээр нь инээлгэхийг хүсэж байна тий. Зарим нь тэр дунд даган баясаад нийтээрээ ингээд инээж яхад те зарим нь болохоор үнэхээр нүүрэн дээрээ цаанаа уйлж байгаа боловч ингээд инээмсэглэл зураад дүр хэсгээд инээхээс өөр аргагүй те тэгээ зарим нь болохоор өөрсдийнхөө тэр үнэхээр тийм хаашаач гарцгүй тэр юм ашгуугаа яжлаад чинсэд бүр ингээд тас хөхөрж байж ч магадгүй те тийм юмнууд тиймээ тэр хүүхдүүдийн арал дээр хүүхдүүд ингээд зохион байгуулалтгүй юм шиг мөртлөө нэг юм зохион байгуулалттай байгаад байгаа нь магадгүй нэг юм тоталитар дэглэмийн ингээд багсгцсан нэг хөлбөр юм шиг ахаад эсэргээрээ бидаас нэг дистоп зохиол руу би орчиж байгаа юм шиг тийм айгу сонир мэдрэмж төрүүлсэн тэгээд айгу хэртгэмээр тийм тэр бол үнэхээр хэртгэмээр байсан тийм байсан тэгээд одоо яг ингээд субтатай хараад бодож байсан чи энэ зохиол ингээд айгу амархан уншигдана одоо уншигчд бол энийг аваад би бол яг ахад хэлээ та манай сувдагийн орчууд ингээд урсаал явчихдаг л та. Тэгэнгүүт ингээд нэмгэн багхгүй одоо романы бусад зураглуудаа одоо нэмгэн маш хурдан уншигдах боловч ингээд эргээд бодохоор энэ дотор яг тийм багхгүй юу. Улс төрийн зохиол оршиж байна. Дистоп зохиолын элемент явж байна те. Тэгэнгүүт инээдэн байна. Тэгээд ингээд тийм дурсамж юм шиг те өөрийнх нь явж байна. Хүн дээрээ бол ер нь хизээд уншихад аягүй мандтай. Тэгэл тийм үнэхээр уншигчдыг бид нарыг нэг байрандаа суухаас олон талд гарч юмыг харахыг үнэхээр ингээд одоо өстө зохиолоороо ингээд уриалцдаг тийм гоё зохиолчтой тийм сувдагийн нөгөө бусад орчуулсан номоос угаасаа одоо нэлээд ядчил нэлээд задгаа. Тийм хамгийн задгаа. Тийм. Гэхдээ ер нь би уг нь өөрөө ингээд нэг тийм ямар ч хүнтэй ингээд нөхцөл байдал ингээд тийшээ оруулаад идэг гэх юм уу. Би одоо сая одныг өгүүлгийн төвөр орчуулсан байгаа удахгүй хэлтээс гаргаж байгаа. Тэр манаас нэлээд намайг гівдсэн өөр өгүүлгийн төвөр Эдгар Керет гэдэг. Одоо гаргаж байгаа учраас яг хэлж. Гэхдээ баг ном гарсны дараач подкастт цэцгдэж магадгүй тийм. Тийм тэгээд тагтаагаас гарах юм. Тэгээд Керет ч бас ер нь нэлээд хоржонтой зохиолч шүү дээ. Тэгээд надаас бол бас бүр тис өөр байсан. Хүн дээр болохоор ингээд бичиглийн хувьд надтай ойролцоо байсан байхгүй. Ингээд би нэг юм хөвөрсөн найруулгатай юг ер нь гайгүй буулгадаг гэж өөрийгөө боддог байхгүй. Керет болохоор нэлээд юм нөгөө хинэггүүтэрч гэх юм уу те ингээд нэг тийм цүлх бичлэгтэй. Тэгэнгүүт миний одоо ингээд нэг зан чанар ч юм уу юутай ингээд тис өөр хүн байхгүй юу. Тэгээ надаас бол нэлээ ингээд намайг бол нэлээ бас тий шахсаа ер нь тий тэгээд
Яг гоо би айгүй редактортай л найдаж байгаа. Тий айгүй хэцүү байсан надаа. Тэгээд нөгөө би өөрөө ингээд хүсээгүй байсан ч гэхгүй намайг ингээд өөрийгөө эвдэх хэрэгтэй л гээд байгаа юм шиг цаанаасаа тий нөгөө номнууд маань тэгэж таараад тий. Одоо магадгүй би нэг л төрлийн юм орчуулаад явах яг ингээд орчуулагчуд магадгүй өөрөө өсөхгүй байж магадгүй л тий. Тэгэхээр нэг өөр юмнууд ингээд орчуулад байнгут тэр нь надад бол яг хийж байгаа хувцад бол яг амаргүй л идэг л та. Гэтэ ингээд хийсний дараа тодорхой хэмжээнд ингээд шатагсан байдаг. Тийм тэгэл одоо бас сууж байгаа ном маань ч гэсэн бол нэлийн шахаж байгаа. Тэгэл тэгээ энэ болохоор яг нөгөө өмнөх номнуудтай харьцуулах чинь бол нэлийн цадгаа. Энийг нөгөө одоо нийгмийн ёс суртахуунд байдлаас ингээд өөр болцсон байдаг штэ. Тийм чинь тэгээд бидний амьдрал байж байгаа зүйл. Би бол яг нэлийн өөрөө юм одоо зарим хүмүүстэй айлгүй хуучирсаг төрөлтэй орох юм байхгүй. Жишээ нь би ингээд 3 дахь одоо хүнийг гэр бүлийн амьдрал донд орж ирээд ингээд технэр нөхөр хоёр хуйлаа хүлэн зөвшөөрөд ч юм уу те. Эсвэл ийм одоо ийм хурцлыг айгүй зах замбрааг үйлдэх ч юм уу. Тийм юм надад болохоор жишээ нь таалагддаггүй те. Гэхдээ эн чинь хүний амьдрал байж байгаа зүйл. Зарим хүний хувьд л энэ зүгээр энгийн зүйл ахгүй юу те. Энгийн зүйл эн чинь бас амьдралынх нь нэг юу байж болно шүү дээ. Энд чинь ямар ч одоо ингээд юмыг нэг юм хаших шаардлага байхгүй. Тэгэнгүүт тэр байгаа л юмыг хүн дээрээ айгуу тийм нөгөө гоё одоо тийм гооцоотойгоор ингээд илэрхийлж байгаа байхгүй тий. Энэ ийм бас юм байдаг. Ингэдэг ингээд харуулчих чинь гэдэг чинь магадгүй ингээд хүний амьдралд байгаа юмыг ингээд дараа л ингээд бүх хүн ингээд амар ариун гигэм байх ёстой гэл тий ингээд амар сурталтай л эхлүүл эн чинь магадгүй дахиад нөгөө дарангуул үсттэй тий бүгд адилхан байхандар байх ёстой гэл нэг юм юмд хийвэнд чихээл тий. Тэгэхгүй ингээд эн чинь бүх юм л олон талтай амьдрал чинь баялаг тэгэл тэрийг харуулж байгаа болохоор за тий ингээд битээр өнөөдөр одоо тий яг ярьсны дараа уншсан хүмүүс магадгүй тий подкастыг маань сонссон улс орныхоо нөхцөл байдалтай хийгээд ингээд уяад уншвал магадгүй бас ном маань нэлээд сонирхолтой байж магадгүй гэж би бас бодож байна. Тэгээд ер нь мэдгүй яа ч юм ер нь гайгүй нухацтай зохиолыг яг ингээд уншихаар яг одоо уншихад яг л тохирч гэж яагаад ч сонир бодогдоод байдаг нэг зүг тогтлоо. Тэр нь гэхдээ миний ухаарж байгаагаас илүү нөгөө сайн зохиол ер нь ямар ч үед нөгөө ингээд тохирж уншигтаад онох цэгээ оноод хүний амьдрал гэдэг ингээд үргэлж өөрчлөгдөж идэх юм шиг мөртлөө зарим нэг зүйлс дүр төрхөө өөрчлөн ингээд сэлгэж эргэлдэж идэх юм биш байгаа даа гэсэн бодол надад ойр айгүй их төрх болсон. Тэгээд Милан Кундерагийн инээд хийгээд мартахын тухай номын тухай орчуулагч Сувд Улаанбаатар хоёр өнөөдөр хуудас сэргэгчлөнд ярилцлаа. Хуудас сэргэгчлөнд цаадсан уншигч та бүхэндээ баярлалаа. Сувдадаа баярлалаа. Баярлалаа урьж оролцсон. Хуудас сэргэгчлөнд подкаст нэвтрүүлэг.